Цагийн хөрөнгө хөтөлбөрөөр байгаль орчны болон гар үүргэж хэлж байна. Дэлхийн дулаар л уур амьсгалын өөрчлөлтөөс шалтгаалж хөдөлмжийн хин ялгарлыг эрс нэмэгдэж байна. Манай улс ойрын 5 жилийн хугацаанд хөдөлмжийн хин ялгарлыг 14 хувиар бууруулах зорилтыг олон улсын өмнө хүлээсэн. Хэрвээ энэ зорилтоо биелүүлж чадвал 2027 оноос жил бүр 12 тэрбум төгрөгийн үргү зардал гарахаас сэргийлж чадах юм байна гэдэг энэ зүйлээр үргэлжлүүлэн дэлгэрэнгүй мэдээлүүлэхээр сурвалжлагч анх хоёр студид ажиллаж байна. Тэгэхээр анх хоёроо энэ хөдөлмжийн хийг яаж бууруулах боломжтой гэдэг тухай хамгийн энгийн тайлбараас эхлэе. Тэгэхээр хамгийн энгийнээр бол яг өөрх одоо тухай амьдарч байгаа иргэд өөрсдийнхөө одоо орчныг шууд энэ боломжийг бий болгох бүрэн боломжтой. Тэгэхээр иргэд бол өөрхийн амьдарч байгаа одоо үр хэрэгтэй усны хэмнэлт, эрчим хүчний хэмнэлтэд их зам хогоо ангилан явж чадах юм бол энэ хөдөлмжийн хийг бууруулах нэг одоо боломж одоо хөлбөр юма гэдэг зүйлийг бол эрдэмтэн судлаачдын зүгээс одоо онцлон хэлж байгаа юм. За ер нь бол одоо энэ хөдөлмжийн хийг бууруулахын хувьд бол одоо мод хитих одоо огтлож тайрснаас замаа ойн сангаан дороотод оруулснаас нь хөлмжийн хийг бол улам нэмэгдэж байгаа. Тиймээс энэ ойн сангаа хамгаалах одоо модлог урамлыг гэхээр тариалах нь одоо энэ хөлмжийн хийг бууруулаас бол ялгарлыг бол бууруулах юм боломжтой гэдэг зүйлийг бол хэлж байгаа. Тэгэхээр нүүрс хүчлийн хялгарлын 50% нь буюу жил бүр 6 тэрбум тоо нүүрс хүчлийг бол агаар мандалгууд хоригдлогдож байгаа. За эрдэмтэн судлаачдын зүгээс бол манай улсны 2030 он гэхэд бол хөлмжийн хин одоо ялгарлыг нэг 20% бууруулах бол бүрэн боломжтой гэсэн тайлбар мэдээллийг бидэнд өгч үзсэнийг одоо ургая. Өмнө бидний зөвхөн 3 салбарыг хамруулж ирсэн бол одоо энэ салбаруудыг нэмээд ингээд ялгаруултыг ингээд тооцоод үчигэд бол 2030 он гэхэд ирнэ. 14% зогсохгүй ярьсан нэг 22.7% хүрэх боломжтой байна гэсэн хөлмжийн газар шингэх мэтийн тэг цоошин асуудал хөндөд ирэх юм бол 22.7-аа бол 27.2 хүртэл нэмж болох боломжтой байна гэж байна. За дээр нь ойн газрын ургамал нүрийн шингээлтийг тооцох юм бол энэ зорилт ахиулаад бүр 33.9% болцоо байна гэсэн. За үзэгч та бүхэнтэй дэлгэрүүлж дэлгэцнээс зарим тоо баримтыг хөргий. Тэгэхээр хөлмжийн хин ялгаруулж байгаа одоо тоон үзүүлэлт байна. За тээврийн салбар бол 14%, газар тариалан хөдөө аж ахуй 24%, за барилга 6%, дулаан эрчим хүчний станц 24%, за үйлдвэрлэлд нэг 20% бол яг энэ хөлмжийн хин ялгарлыг бол бий болгож байгаа гэдэг энэ судалгааны үр дүнгүүд одоо судалгааны мэрэгжлийн байгууллагууд бас гаргасан байгаа. Тэгэхээр яг энэ үзүүлэлтэн дээр ингээд тайлбарлаа ярих юм бол юу бац яг хувь хүн өөрсдийнхөө нөлөөллөөр одоо бусад хүмүүстэй хөлмжийн хийг бууруулах энэ тодорхой одоо зөвлөмж нөлөөллийн арга хэмжээ хөтөлбөрүүдийг бол олон улсад хэрэгжүүлсэн юм сайн туршлагууд байна. За манай улсын хувьд бол сүүлийн одоо нэг жилийн хугацаанд бол энэ сурагчдыг одоо ногоон паспорт хөтлөж одоо инженерийн мэдээж сургуулийн хэмжээнд үе тэнгийн найзуудынхаа хэмжээнд энэ одоо хөлмжийн хийн ялгарлыг бууруулахын нөлөөллийн нэг арга хэмжээ бий болсон илүү үр дүнтэй байсан гэдгийг бол одоо олон улсын одоо дэлхийн уран амьсгалын ногоон сангийн одоо суурин төлөвчлөлт онцлон хэлж байсан. Тэр сурагчдын хувьд бол яг өөрийнхөө ангидаа бол сургуультай одоо эрчим хүчний хэмнэх одоо шар гэрлийг одоо боловч лед царилтыг гэдгийг ашиглах зам усны хэмнэлтийг бий болгох гэд олон энэ эрг одоо ногоон паспорт хөтлснөр бол бий болгосон байгаа. Тэгэхээр сурагчдын төлөөлөгчдөндөө тодорхой хэмжээний судалгаа гэж үн дээр явс дүгнэлт гаргаснараа ер нь хөлмжийг хийг бол бид яг бүх иргэдийн оролцоотойгоор энэ асуудлыг шийдэх бууруулах боломжтой. За энэ үр дүнгээр бол манай улс бол яг энэ өөрийнхөө амлалтын тариусын хилцээр амлалтын хамтлалтанд хүрэх боломжтой гэдэг тайлбар мэдээлэл өгч байна. За мөн одоо зөвхөн 3 салбар гэхгүй энэ жилээс бол одоо бүх салбарын хэмжээ, за хоёрын хөшлийн хэмжээ энэ хөрмжийг бууруулах чиглэлдээс хамтын оролцоотой оролцох нь бол чухал гэдэг энэ байр суурь хэлжэн. За үргэлжлүүлэн та бүхэндээ сурагчдын яриа болон за ер нь зам тээврийн салбарт бас хэн яаж энэ хөрмжийн хийг бууруулах боломжтой юм бэ гэдэг одоо сурагчдын яриаг хүргье. Сургуулийн эрчим хүчийг 50% хэмжиж чадсан. Сургуульд багш ажилтнууд бүгдөө шар гэрлээ, лед гэрлээ солих, тэгээд ашиглаагүй гэрлээ унтраах, тэгээд ашиглаагүй цэглэгэн хэрэгслийг залгуураар салах гэх мэт зүйлүүд нь бол энгийн зүйлсээс л юм бол хэлсэн. Хөлмжийн хийг бууруулахын тулд хийж чадах зүйлс маань хоолоо үлдгэдэлгүй идэх. Тэгээд дээрэс нь хөргөчөө бага онгойлгох гэх мэтэр юм нь бол тийм жижигхэн зүйлсээс эхэлж байгаа. Захаан автомашины хэрэглээ гэдэг юм уу эсвэл газ байгалийн хийгээр ажилтдаг одоо автомашин одоо автобусны хэрэглээ нэмэгдүүлэх юм бол үнийг дагаад хангах нийлүүлэх асуудлууд, эрчим хүчний сонгон сүлжээний асуудлуудыг сайжруулах асуудлууд илүүдлэх хөндөгдөн, парк шинжилтийн асуудлаас их чухал асуудал хөндөгдөж байгаа. А ер нь бол яг нь төсөлттэй холбоос гадна төсний чанар сайжруулах зүйл. Тэгэхээр бид бол одоо 2030 он гэхэд евро 5 төсөөг бүрэн нэвтрүүлж хэрэглэх тийм боломжийг бол ганц манай яам биш. Энэ бол цаг үеэр бол үйлдвэрлэх хөндлөлтөр яам тий. За хөлмжийн хин ялгарлыг бууруулахад дэлхийн уран амьсгалын ногоон сангаас манай улсад бол 150 сая
Америк долларын ихөө сангуучлалтыг бол олгосон байгаа. За энэ хүү сангуучлалтыг бол хоёр төрөлд бол манайх хэрэгжүүлэх ёстой. За нэг нь бол нийтлэлийн хэмжээнд. За нөгөө одоо үлдсэн 50% нь одоо байгаль орчин аюул жуулчлал яам бол одоо технологи цорьсон энэ хүү өвлөмжийн ялгарлыг бууруулах энэ технологиуд нэвтрүүлэх чиглэлээр бол гол сангуучлалтыг бол зарцуулна гэсэн энэ одоо үүргийн дагуу үйл ажиллагаагаа бол явуулж байгаа. За энэ 150 сая Америк долларын одоо үр дүн бэлгэлтийн одоо үзүүлэлтийг бол тун утгагүй бас олон нийтэд мэдээлэх болон тиймээс мэдээж энэ уламжийн хин ялгарлыг бууруулах энэ 2030 онд 14 гэдэг бол 20% бууруулах юм боломж бүрэн байгаа гэдэг нь эрдэмтэн судлаачдын бас тайлбар мэдээллийг үзэрч байгаа хүн дээр хүргэлээ. Тэгэхээр энэ дээр бол хүн болгоны оролцоо за үүрэг бол одоо энэ уламжийг бууруулах гэдэг нь чухал нөлөөтэй байгаа. За